За, зууны эхний Яруу найргийн дуу хоолой болсон бас нэгэн хүнийг та бүхний өмнө өрье. Яруу найрагч Батхүүгийн Батзаяа. За, бүгдд нь баярлалаа. Тэгээд үнэхээр гайхалтай сайхан үдшил болж байна. 1993 оныг сануулж байна. 1993 оны 11 сарын 18-нд Нью-Йорк хотод MTV Unplugged тоглолтод Америкийн рок хамтлаг Nirvana тоглож байсан. Тэгээд Kurt Cobain нэг саарал бөөсөрцөн ноолууран цамцтай айгуу гоё тоглолт болж байсан. Тэгээд сая би Амгаа ахад хэлсэн, хувь брэндийнхээ нөгөө саарал ноолууран цамцаа өмсөөд ирэхгүй яасан бэ гэсэн. Доор дэлгүүрт барьцаа тавьсан гэсэн. Тэгээд тэр цамцаа авчвал бол яг гоё ингээд Курт Кобейн тоглолч болох гээд байна гээд. Тэр тоглолт 10 доллар 98 центийн тасалбар тасалж исэн юм билээ. 29 жилийн өмнө 1993 онд. Тэгээ магадгүй тэр тоглолтон дээр Америкийн яруу найрагч Чарльз Буковски хамт оролцсон бол үнэмгүй л байх байсан байх. Эсвэл Америкийн битник яруу найрагч Аллен Гинзберг ч юм уу байсан бол тэгээ энэ тоглолт дөнгөж эхэлж байна. Тэгээд тасалбар аваад энд хүрч ирсэн бүх залуучууддаа баярлалаа. Энэ бол зүгээр панчаан байлаа. Одоо яг жинхэнэ тоглолт эхлэх гэж байна. Нэг новш, хоёр новш, гурван новш, дөрвөн новш. Нэмээд ял болсон үүрэг новш, новш, новш. Эцэг нь новш, эх нь новш, новшоос новш, төрсөн новш, энд нэг новш, тэнд бас новш, энэ хот новш, жинхэнэ новш. Чи ч гэсэн намайг би ч гэсэн, би ч гэсэн чамайг би ч гэсэн, би ч би ч, чи ч би ч, би ч өөрийн төрсөн хотоо би ч гэсэн. Хайр нь новш, хамт амьдрах охин нь новш, хам нь новш, хамт туулах зам нь новш, ажил нь новш, дарга нь новш, цалин нь новш, ар гэр ахуй новш, амин зуулга нь новш. Би новш, сэтгэл новш, бид бол новш. Бид новш учир бичиж буй шүлэг новш. Новш, новш, новшийн новш, новшийн новш, новшийн новш, новшид новш, новшийг новш. Новшоос новш, новшоор новш, новштой новш, новш мэт новш, новш руу новш, новш шиг новш.